ээжээ. Энэ хавийн чулууг бүр түүгээ барчихсан. Ээжээ. Энэ хавийн чулууг бүр түүгээ барчихсан. За. Одоо нисгэл бууж ир дийлнэ. Та жоохон амар л да. Яах вэ? Яах. Болорма. А. Мэргэн бод хэлсэн. Тэнгэрээс нисгэл буухад хоёр талдаа гэрэлтэй дурайт л харагдах. Тийм зам хэрэгтэй гэсэн. Миний зул хүрдгүй. Би чамаас нэг юм гоё. Юу гэж та хэлээ? Чи энэ айлуудаар яваад зул цуглуулад ирэхгүй юу? Хараач та. Энэ сохтодлого байдгийг би жоохон хаанаа.